Монголын үе үеийн засгийн газрын туршид Рио Тинто Монголын засгийн газраар тоглодог байсан. Оюу эрдний засгийн газар анх удаа өнөөдөр Оюу-Толгойтой Рио Тинтотой Монголын эрх ашгийг энэ тэнцүү ярьж байна. Энэ бол том асуудал. Нямбатар сайдаар ахлуулсан ажлын хэсэг сөрөг нөхөмжил явуулсан олон хүний хөдөлмөр. Ард түмний олон жилийн хөдөлмөр. Яг ингээд Монголын төлөө дуурах гэсэн засгийн газар болгоны Рио Тинтогийн тэжээврүүд хурж ирж амын барьдаг. Цаадуул чи одоо эзэддээ зодуулаад өстэй баларч байгаа. Энэ засгийн газрыг ялж хэлэхгүй юмар бушуухан унгаж Оюу-Толгойн талаар ярьсан Монголын ард түмэнтэй хамт байсан засгийн газар болгоныг амын барьдгийг л зогсоохож байгаа. Энэ дээр л бүр болгоомжтой байгаарэ гэдэг л би бүр ихэнд нь хэлэх гэдэг. Нэгдүгээрт миний хэлхийг хүсдэг байгаа зүйл гэвэл Монголын засгийн газар Оюу эрдний засгийн газар Монголын ард түмний талд байгаа гэдгээ энийгээр илэрхийлж одоо анхны хувилбарууд гарч ирлээ. Энэ дээр сөрөг нөхөмжлөөс татгалзах эсвэл тэн дээр ойлголцох зөвшөлдөх ямар ч юм байхгүй улам барьцаа атгуулах ёстой, ахиулах ёстой. Хоёрдугаар зүйл. Оюу эрдэнэ Нямбатар Солонго гол анхаарах зүйл бол ардчин улсын их хурлын даваа сүрэн Батэрдэн гишүүдээр ахлуулсан төр хороо хүчтэй улсын их хурл дэмжиж байгаа. Монголын ард түмэн яг энэ асуудал дээр хүчтэй дэмжиж байгаа гэдгийг ойлгож зоригтой дайраарэ. Ярс айн шигтэй шүүд 17 жил эднүсийг бүр дэндүү сайн мэднэ. Эднүс муу улсууд биш ээ. Рио Тинто муу биш. Рио Тинтогийн тижээвэр Монгол улс төрчид асар муу. Асар муухан улсууд. Асар их тарих угаадаг. Энэ дээр бүр онцгой байж зоригтой тэнцэхгүй болохгүй. Оюутлын гэрээ болов штэ. Энэ бол техникийн асуудлаас илүү ёс суртахуун эрд зоригийн асуудал байдаг. Ёс суртахууны алдагдал алдаа Монголд байдаг. Энэ дээр зоригтой байгаарэ та бүхнийг Монголын ард түмэн хамгаалж дэмжиж байгаа гэдгийг л онцгойч хэлж улам гардаж ороорой л гэдэг хэлмээр байгаа юм. Рио Тинтогийн 15 банкны ломбардд Монголыг тавьсан байгаа энэ байдлыг таслан зогсоох түүхэн анхны алхам хийгдэж байгаа учраас энэ ажлын хэсэг дээр техникийн шийдлүүдээ би одоо төр хорооны улсын хурлын гишүүдтэйгээ зөвлөлдөж ярьж нэгтгээд цаасаар өгнө. Тэгээ энэ дээрээс бас нааштай сайн үр дүн гарна гэдэгт би итгэлтэй байна.